Дараагийн хичээл Future Perfect Tense. За бидний үзэж байгаа 12 цагаас сүүлээсээ 2 дахь нь буюу 11 дахь нь болж орж ирж байна. За энэ нь захлын өгүүлбэрийн бүтцээ тайлбарлая. Subject will have past participle. За энгийн үгнүүд нь ed-г аавн те watched, walked гэд. За object буюу тусагтхан. За ямар утгаар ашиглаж байгааг эхний өгүүлбэрээс хараарай. I'll be going to school at 8:30. За энэ маань future continuous буюу би 8 цаг 30 минут гэхэд сургууль руугаа явж явах болно гэсэн өгүүлбэр байна тийм. За and I will have arrived school by 9 a.m. За тэгэхээр I will have arrived буюу одоо бидний үзэх гэж байгаа future perfect tense-ээр хэлсэн байна. 9 цаг гэхэд яачихсан байна гэж байна. За би сургууль руугаа 8:30 гэхэд явж байх болно. 9 цаг гэхэд arrived буюу сургууль дээрээ очичихсан байх болно гэж байна. За бид нэр амьдрал дээр ямар нэгэн deadline одоо нөгөө эцсийн хугацааны дагуу хизээ гэхэд дуусгацсан байх вэ тий? Яг хизээ хийж эхлэх вэ гэж асуувал when will you do this project гэж асуусан тий? When will you be doing this project гэвэл чи хизээ хийж байх вэ? Future perfect нь хизээ яг эцсийн хугацаагаар хийчихсэн байх вэ гэсэн асуулт үүснэ гэсэн. Тэгэхээр би дараа жил үдээд төгсчихсөн байх болно. 5 жилийн дараа би заавал одоо тэр бумтан болчихсон байх болно гэх юм уу? Эсвэл 30 минутын дараа над руу залгаарай. 30 минутын дараа би хоолой хийчихсэн байх болно. Тэгээ би завтаа авах болно ч юм уу тийм. Тэгэхээр эцсийн хугацаагаа өгчээж энэ цагийг ашигладаг. Хамгийн одоо тэр цаг гэхэд эсвэл тэдэн он гэхэд тэдэн сар гэхэд хийчихсэн байх болно гэсэн. I am traveling to China tomorrow and I will have arrived China by the day after tomorrow. Би маргааш хятад руу явна. За тэгээд газраар явж байгаа ч юм уу те. Нөгөөдөр гэхэд the day after tomorrow буюу нөгөөдөр гэхэд би хятадд очичихсан байх болно. За яг маргааш орой 19 цаг биш эсвэл 11 цаг ч юм уу те. Ингэж хэлэхгүй тэтэн хэд би тэгчихсэн байх болно гэхэд ашигладаг дүрм байгаа. I will have married by next year. I am engaged ч юм уу те. Би атасуу тавьчихсан. Би дараа жил гэхэд би хормой хийчихсэн байх болно. My mom will have arrived by 8 p.m. from work. Ээж маань 8 цаг гэхэд ажилласаа ирчихсэн байх болно. The shop will have closed at 1 a.m. Шөнийн 1 цаг гэхэд наад дэлгүүр чинь хаачихсан байх болно. We will have finished school by this June. Энэ 6 сар гэхэд бид нэр сургуулаа дуусгачихсан байх болно. We will have graduated гэж төгсчихсөн гэж хэлээг болохоор зүгээр л дуусгачихсан шалгалтандаа бэлтэж байгаа ч юм уу. Одоо нөгөө course work буюу одоо яг сургууль руугаа явах үйлдэл нь дууссан байж болно тий. За I won't have subject won't have past participle object гэдэг нь тэдэн цаг гэхэд би арай тэгж амжаагүй байх болно ч юм уу. Тэдэн он гэхэд би яг тэгээгүй байх болно гэж ашигладаг. Тэгэхээр positive statement буюу хүүрнэх өгүүлбэрийгээ бодвол жоохон тэмднэх хэрэглэгддэг. Гэхдээ яг хөө мэдээд авчихаа зүгээр. I won't have finished my homework by this evening. I need more time. Би орой гэхэд гэрийн даалгавраа дуусгаж чадахгүй надад дахиад цаг хэрэгтэй байна гэж ашиглаж болдог. The movie won't have released by June. I can't wait. За энэ кино 6 сар гэхэд нээлттэй хийгээгүй байх болно. Би хүлээж тэсэхгүй нэ те. Julia won't have come to the USA by this week. She hasn't bought the ticket yet. За Julia энэ 7 хоногтой багтаагаад Америкт ирж амжихгүй. Яагаад гэвэл тэр билетээ хөдлөж аваагүй байгаа. I won't have made the decision today. Өнөөдөртөө би шийдвэрээ гаргаагүй байх болно буюу өнөөдөртөө надад тийм цаг зав байхгүй ч юм уу те. За асуух хэлбэр нь subject эсвэл биш WH will subject have past participle object. За хэрвээ богино өгүүлбэр байх юм бол
Yes, subject will have. No, subject won't have. Will you have arrived home by 8 p.m.? За 28 хэжи ирчихсэн байх уу? Yes, I'll have. No, I won't have. Will you have taken shower within 10 minutes? No, I won't have. Yes, I will have. Will Julia has bought a car by next year? Yes, she will have, or no, she won't have, or I don't know. What will you have done by tonight? Өнөөдөр хэжи юу хийчихсэн байх вэ? Where will you have built the shop within 3 years? Чи одоо тийм мөрөөдлийн shop ч юм уу те 3 жилийн дотор хаана барьчихсан байх вэ? How much money will you have earned by the end of this year? Энэ жилийн төгсгөл гэхэд, энэ жилийн сүүлч гэхэд чи хэдэн төгрөг хэрэг мөнгө цуглуулчихсан байх вэ? When, at what time will you have finished the housework? Гэрийн ажлаа чи хэдэн цагт эсвэл хизээ хийгээд дуусчихсан байх вэ? Which cities will you have visited by the end of your journey? Чи аяллаа төгсгөлд аль аль хотуудаар зугаалчихсан байх вэ? За энэ дээр present future continuous future perfect цагуудыг ялгаж харцгаая. I'll be cleaning my home at 11 a.m. I will have cleaned home by 12. We'll be living in Canada for the next 2 years. We will have come home within 3 years. Julia and Tom will be getting married at 3 p.m. They will have married by tonight. The exam will be taking place from 9 to 11. The exam will have finished by 11:01. За одоо харьцуул харсан бах те нэг нь тэгж байх болно нөгөөх нь тэгчихсэн